Улсын хүүхэд залуучуудын театр үзүүлж байна. За, шилжүүлчихлээ шүү. Баярлалаа. Нэг аяг өгч. Эгчээ, аяга нь 200 төгрөг шүү. Энэ үү? Тий. Энэ цаасан аяга чинь яхаар 200 төгрөг өгдөг юм? Аяга нь тусад нь авбал 200 төгрөгөөр зардаг юм л даа. Чи одоо юу балай юм яриад байгаа юм бэ? Танайх үйлчилгээний байгууллага гэж ямар балиар заваан соёлгүй юм. Аяга маягаа тусад нь үнэлээд. Баярлалаа, дараа дахин үйлчлүүлээрэй. Үгүй ээ. Үгүй, дүү чи ирнэ гэсэн мэт яасан юм? Одоо тарлаа гэсэн шүү дээ. Тэгвэл гурвуулаа юм уугаад хүлээж байя л даа. Тэгэхээр үү? За тэгээ. Кофе уух уу? Би ус ууна. Би латте авчир. Хүү, юу лээ? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Үгүй, чи энд ажилладаг юм уу? Тий. Үгүй эгүй. Манай эгч энд ажилладаг байхгүй юу? Тэгээд би эгчдээ туслаад түр зогсож байгаа юм. Аа. Хүлээ. Хоёр латте, нэг ус авчи. За. Үгүй, өчигдрийн тоглолтыг үзсэн гинэ. Лейкерс хожсон шүү дээ. Та хоёр хоёулах нь үзчихэж байгаа шиг. Чи үзээгүй юм? Хүлээ. Чи миний чатанд хариу өгчлөлтөд хүү. Чи намайг нээрээ сингл аних юм аа. Би чамайг блоклосон шүү дээ. Ее, ханта. Чи блоклоо. Блоклцсон. Баярлалаа. Баярлалаа. Латте. Үлээ. Чи шалны мод бариад зогссон чинь яг үнсгэлжээ. Ча тоглосон юм аа. Ууралчлаа шүү дээ. Чамайг тоохгүй юм шиг. Тоон заяа. Үгүй, чамайг тоохгүй гэсэн. Угаасаа тоохгүй гэсэн. Одоо харчи. Үгүй. Үлээ. Энэ ширээг цэвэрлэгч хөө. Энэ арай л бохиров. Уучлаарай. Манайхан өөртөө үйлчилдэг газар. Жоохон соёлтой байцгаачихгүй юу? Оо. Ямар хорт юм. Агаатай хайччт юм бэ? Хүү, тарцсан юм уу? Тарцсан. Гүн хайчт юм гэж би чамайг хүлээгээл энд явж илээ шүү. Тэгээ би тэрийг зөндөө хайлаа шүү. Ямар том болсон тав чинь. Надтай адилхан байна уу? Шал өөр. Сайн байна эгчээ. Сайн уу? Юу авах вэ? Аа, энэ печеньээс нэгийг, тэгээд тэр нуснаас нэгийг авч. За. 4000. Мэ. Баярлалаа. Эгчээ. Эгчээ. Та надад мөнгө илүү өгсөн байна. Өө. Эгч чинь андуурчжээ. Баярлалаа. Чи ёстой мундаг шударга охин биш. Зүгээрээ эгчээ. Энэ чинь миний үүрэг. Би том болоод яг тан шиг хөөрхөн эгч болно. Чи бүр илүү хөөрхөн байна. Баярлалаа. Баярлалаа. Юм идсэн юм уу? Идээгүй. Явъя, араас дагаа яв. Та дэлгүүр эгчид дурлуулчихсан юм уу? Хөөе. Чи битгий томчуудын асуудалд орчих заа юу? Таны бүтэлгүйт дурлуулдгийг мэдэхгүй шүү дээ. Тэр эгч угаасаа таныг тоохгүй. Үлээ. Биш ээ. Үжи. Чи ер нь яах гэж дандаа ахыгаа ингэж хийдгийг? Үжи. Ах нь сая дэлгүүрт дүүгээрээ бахархсан шүү за. Ах минь дээ. Шударга байх чинь бахархаад байх зүйл биш шүү. Хүн бүр л хийж чадна. Чи хэзээд ийм том болчих вэ? Уг нь би л танаас суралцмаар байх юм. Дааж та л надад суралцаад байх юм даа. <laughs> Гэхдээ ахаа. Аа? Би нэг юм хэлчих үү? За. Тэр эгч одоо бүр хэзээ ч тэрийг тоохгүй тэхүү. Дүү чинь чамаас илүү ухаантай юм биш. Явъя.